Үчтэй өнөөдөр лээ. Survivor Island тоглоно. Survivor. Survivor Island тоглоно шүү. Тэгээд лайк болон subscribe дараарай бичлэг. Тэгвэл урд бичлэгээр дагуулна. Хоо. Тэгээд энэ тоглоом баг шүү. Одоохор би ийм мөрдөл болсон. Тэгээд жимс юмс аваад ингэ хөгжүүлээд тэгээд нэг юм байгаа. Тэгээд чулуугаа тэгээд ингэж энэ дээр удаан дараа ингэ явуул шүү. Аа тэгвэл энэ байгаа. Одоохондоо ингэ явчихсан. Ингэж хөгжиж хөгжиж байгаа. Нэг жоохон хөгжиж байгаа. Жоохон хөгжиж байгаа нь уулзъя. Ингээд жоохон хөгжин. Хүмүүс минь 17 болно. Тэгээд энэ бичлэг дээр хэр болох вэ харцгаая. Pirate. Юу тарих юм? Тийм тарих юм. Campfire руу орж болохгүй, campfire-аа зодож болохгүй. Тэр чинь улаас төрдөг юм шиг юм. Ингээ юм авчих. Гэм манай хүмүүс гэм мод авлаа тийм авлаа тийм авлаа тийм. Тэгэл хаглана. Тэгээ иргэд бол ингэж тоглож тоглохгүй шүү. Тэгээ энэ хоолойгоо энэ ажилтнаар хийж тавьж байгаа заа ингэж баяртай. Юм баггүй. Хоо нэг унд чинь нэг өлс чинь нэг хоол нөгөө нэг нь хоёр нь өвчтэй байна. Ийм л юм дөө. Мод авдөө. Тэгээд ингээд ингээл хоолны өрөө. Хөөе хүн үхээд штэ. Үгүй. Үхээд байна. Энэ хүмүүс өөр дээр ирүүлээ наач. Оо нэг нь бүр өнсөглөнгөөс биш болоод өнсөглөнгөөс гэж авч байна. Юунаас бол өвчлээ. Нэг нь өвчнөөсөө болоод өвчлээ. Хөө энэ доктор байхгүй штэ. Чи бэс тэгвэл өлсөөд өвччихжээ. Чи хоол хийчихмэстэй дөнгөж хийчихэлж. Өө манай 2 жил өгч лааж юм. Гэтэ нэг нь лаахгүй л юм. Гэтэ муулай нэ. Эжээ хүн байхгүй зөө энэ чи хоол хэрэггүй энэ чи хүн байхгүй. Хүмүүс ирэл нэг хоол өгчмөл. Одоо нэг хоёр хүн наашаага ирүүлэх хэрэгтэй. Барих юм бол ингэж мэдэхгүй. Одоо барих зүйл бол барих зүйл чи модгүй болчих юм уу те? Хаус хиймээр нь хоо хаус за хаус барьж авна. Хаус барина. Тэр юу гэдэг юм бэ? Энийг 11 левел. Йоо 11 левел хүрсэн юм бэ шүү. 11 левел хүрсэн юм шүү. Мод авид тэр хаус барь хаус хаус тэ хаус бол хаус зөө. Энэ яа тийм. Number works, number of works гэнэ. Байж энтрийнхээ жоохон барилны шахъя. Юм гитэн чичсэн. Сайн байна уу? Таны гарын үсгийг авч болох уу? Мэдээж. Нэг асуулт байна л да. За. Та санаануудаа хаанаас олдгийг? Өмнөд хэлэхэд би хулган байхдаа бүгдийг өөрөө үзсэн. Наа энэ ч тавихгүй. Зурагт ном дотроо хэдүүлсэн хулган болсны дараа. Тэгээд аль чадхаараа бүгдийг зурж тавьсан. Ингээд хоолны газар. Явуул тэгээд за за энэ хүрээд ингээ бичлээд байслаа.